За Агтэрдэн галын аймгийн алдарт байж Оюун бэлэг гэдэг хүн би нэг энэ дайны уяач гэдгээл энэ дашгын баталчих шиг боллоо доо, ер нь бараг л. За энэ одоо хуюулаа Оюун бэлэг тархны уяаны мордууд Баян цагааны Бачаргалын халтар морууд одоо Төв аймгийн Баян цагаан сумын нэрийг сүүлийн үед харж байгаа. 1997 онд Даваа хүүгийн зул хонгор гэдэг газар улсын наадам төрүүлснээс хойш одоо улсын наадам нэр гараагүй зууны манлай сум бол одоо өнөөдөр тун тэнцэж уралдах нь да. За газар дэрийн бас мөсрийн онгор морыг яаран тавихгүй байна. Бачаргалын халтар мор. Халтар мор одоо энэ хоншоор нэг ийм одоо энэ ийм хоншоортой ийм чихтэй мор гэдгийг та бүхэн сайн мэднэ. Урдлаараа их сайхан болсон мор. За 3 дээр Туушин компани зорилтын халтар мор. За ингээд манай телевизийн туссан камерын дуранд манлайлагчийн машины араас халахын шурдны бүхэл шинж мөрдсөн энэ хэдэн түмэн их орж ирлээ. За Бурхан жилүү компани Балдангийн давааны хар гэдэг мөр дэлгэцэн дээр та бүхний сураа идэл сайхан харагдаад өнгөрлөө. За энэ хармар. За сургаал нэг алахгүй байгаа да. За тархины 5 түмэн их Базар дэрийн мас мөсрийн онгор мөр өнгөрсөн өрөө Баян цагны Бачаргалын онгор мөр 2 дээр Өрөнгө аймгийн Хайрхан талааны Эрхэн баярын Хэнтийн аймгийн Өмнө сумын угстай онгор мөр 3 дээр Эрдэнэ концерны за Эрдэнэ концерны захирал ган зэргийн хөрмөр явж байгаа. За ингээ хонгор мөр энэ өдөр одоо ер нь төрүүлхийг чирнэ бай гэхин газар алга болоод ичглаа да. За ингээд Монголын шгшин дурдан мөрдийн их хурд 5 гэж 21 аймгийн 200 гаруй хүрдийг урилгаар уралдуулж улсын хэмжээний сул зэрэгт одоо хамруулсан энэ сайхан том наадмын их насны мөрдийн уралдааныг Төв аймгийн зүг сумын уяаж Бацар дэрийн баасан мөсрийн урдан хонгор мөр хөтөлсөөр орж ирлээ. Аман гүзүүн дээр Төв аймгийн Баян цагаан сумын уяаж Бачаргалын алтар мөр Айргийн 3 дээр Эрхэн баярын хонгор гэж энэ жилийн дөрвийн их баяр наадам 3-аар орсон. Айргийн 5 дээр Туушин компани зоригтын хайрмар ган зэрэг сайтын хөрмөр аршаа сууцтай. За тийм байна. Ган зэрэг сайтын хөрмөр суучих. За ингээд Оюун бэлэг уяачийн уяаны хоёр мөрний аль нь дийлхийг л одоо харах үлдлээ да. За бусд нь бол ойлгомжтой болж өгөх шиг байна. За Төв аймгийн Баян сумын уяач Бацар дэрийн баасан бацрыг би нэг иймэрхүү л болсон уяач та гэдгээ энэ дуган дээр дахиад л батлаа. За хонгор мөр өнөөдөр ер нь садикгүй урдан байсан юм байна. За одоо хитгэн мөчн дараа цагаан зурхаа дээр ишгэндээ. Хонгор мөр хөтөлсөөрэ Баян цагааны Бачаргалын алтар мөр 2 дээр 3 дээр Улсын их наадамд Айргийн 3 дурдсан Өөрөнгө аймгийн Хайрхан дулаан сумын угуул Эрхэн баярын Хинтээ аймгийн Өмнөд өвчтэй урдан хонгор мөр. За ингээ Бацар дэрийн мас мөс рүү яачин. За барины зурхаа. За туссан камер таавд юу хэлэх вэ харъя. Бацар дэрийн мас мөс рүү яа сувдан зардасарга төрийн наадам төрүүлж байсан бол Монголын морины олимпиад хонгор мороо төрүүлэх баг гэхийн газаргүй боллоо да. За баяр хүргэе танд. За ингээд хонгор морч ирнэ. Улам холдоод ичих чүвэ. За оюун бэлэг уяаш одтойхон шүү яаш хурдан шүү мортой сайн шүү яаш гэдгээр дахиад болсон да. За ингээд Монголын морины олимп пүй долоон удаг хурдан хүлэг мордын хөлс хөшгөлсөн хөлс тоос өшгөлж тусалсан энэ сайхан наадам Төв аймгийн Баян сумын уугуул аймгийн газар туяач Дондгийн оюун бэлгийн уйсан Төв аймгийн зүг сумын уяач Бацар дарын баасан басрын хурдан хонгормор төрүүлэн түмэн олноо уйсгаж байгаа нэ. Тэг 45 номер тамарсан тэр хонгормор Бацар дарын баасан басар гэдэг хүний уяан дээр байсан юм аа гэдгийг харууллаа. За аман хүзүүн дээр Эрхэн баярын хонгормор Айргийн 3 дээр Баян цагааны Бачаргалын халтар мор Баян цагааны нэрт хурдан хүлэг Бачаргалын халтар мор Айргийн 3-аар. За морины олимпиад энэ халтар мор 3 сурч байхаас гэж олон хүн таамагласан хөөрхий. За 12 номерт Туушин компани зоригтын хайр гэж Төв аймгийн арга сумын албаны халтар мор. За 5-ын мөр 6-гийн мөр 2 ч юм тун ойрхон юм давжтай. Тэг 84 за Туушин компани зоригтын хайр мөр 4. Тэг 84 номерт хонгор алдсан мөр. За энэ бол одоо Улс аймгийн өндөр хангаас сумын Цэрэнжээгийн хонгор мөртэй. За Батдангийн давааны хармар Айргийн 5 турдал 4 турдал 10 мөр тэгрээ Мөнхтрийн хайрмар 5. Алдар туяач Мөнхтрийн хайрмар 5. 19 настай мөр 5. Тэг 56 номертой энэ хурдан хүлэг одоо барайны 6 мөн чойрхон байхад суулаа эзэн хүний хад зүм гэж нэг иймэрхүү юм байдгийн да. За энэ одоо ер нь үнэхээр одоо харамсч байна бистэй. За ерөө эмгэгч Уяг Баатрын онгор мөрчтэй өмнө дээгүр урлаа суудаа хурдан буян. За Мөнхтөр яачин аврах хэрмөрч одоо ер нь юу болж байна вэ юм чи тэр 19 настай мөр ахаад аригдаж байх чи ер нь аргагүй хурдан гэдгээс одоо батлаад өшөө яах вэ? За энэ одоо халахын цуудаа буянгууд одоо хаан хаагур орсныг та бүхэн бүгдээрээ л харлаа. Монгол улсын мандаж ган уягийн сумын сангийн уягийн ногоомор орж ирж байна. За тэг 56. За үзэгчдээ их хурд 5 уралдааны хурдан их насны төрүүчдөө орж ирж байна. Одоо